Орон төрхийн хүчтэй ам нээвэл зочны ярьслага эхэлж байна. Энэ дад бид Монгол улсын соёлын гарээс төлтөн сэтгүүлч орчуулагч Аким Гойг ураад байна. Студид ирсэн танд баярлалаа. За, надад өрсөн бас одоо баярлалаа. За, тэгэхээр та тухайн үед 1980-ад онд энэ 100 жилийн ганцаардал гэдэг энэ одоо тийм социалист реализмаас эсрэг одоо ийм урсгалын зохиолыг орчуулах зөвшөөрлийг авна гэдэг бас хэцүү байсан уу? Ямар байсан? Тэр үед чинь бас нэг яахан одоо Горбачёвын доллар л гэж нэг юм байлаа шүү дээ. За. Тэр үеэр одоо яг таарсан. Аха. Тэгээ одоо яг хуу өөрчлөлт байгуулалтын үе. Үе өөрчлөлт яг эхэлсэн байсан үе л дээ. Тэгээ тэгтээ бол бас тэр үед чинь зөвлөлтөөс бахан тийм юмыг орчуулж болно гэсэн жагсаалт ирдэг байхгүй юу? Аха. Тэн дотор Машкесийн 100 жилийн ганцаард байсан. А за. Тэгээд одоо би орчуулах одоо юутай болж одоо тэр юугаа заавал бас үзэл суртлын төв хорооны үзэл суртлын хэлцээр батлах болно. За. Тэгээд Дамар багш маань тэр үзэл суртлын хэлцээрөө бас тэр юуны дунд оруулаад явуулсан. Тэгээд нэгэнт одоо зөвлөлт холбоо тусад гарсан учраас одоо орчуул болно гэсэн зөвшөөрөл өгсөн байлээ. Тэгэхээр та энэ зохиолыг орчуулах тэр одоо санаа төрөхдөө урьдчилаад уншсан. Маш их сонирхолтой санагдсан учраас л та өөрө дурлаж одоо энийг орчуулъя гэсэн бодол төрсөн байх л гэж хараад байна. Ер нь би хүний санал болгосон юм ер нь хийдэггүй. Тэгээ өөрийнхөө одоо би орчуулж чадах юм байна. За. А энэ миний одоо сонирхол бас одоо үзэл бодол ч гэдэг юм уу? Бас таарах юм байна. Гэсэн юм аа л одоо би орчуулдаг байхгүй юу? Тэгээд энийг бол анх уншаад дэлхийн уран зохиол гэдэг чинь шал ондоо болчихжээ. Манай социалист реализмас бол хамаагүй ондоо болцсон юм байна. Гэж одоо би өөрөө ойлгоод тэгээд энэ уншигч төр манай зохиолч төр хэрэгтэй юм байна гэж л тэгж бодож л орчуулсан юм л. Хамгийн сүүлд одоо тэр 100 жилийн түүхэн дэх тэр гэр бүлийн түүх явсан аргад хамгийн сүүлд одоо гахаа сүултэй хүүхэд төрөө тэр нь одоо ингээд шоргоолжинд бариулаад тэр одоо удам мөхөж байгаа нэг юм одоо нэг ёсондоо нэг хүний түүхийн ойшхуу эс ойшхуу гэдэг энэ түүхийг л харуулах гээд байгаа ийм л философитой зохиол гэж харагдаж байна. Тийм ээ. Тэгэхээр энэ бол бас хүн төрөлхтний зөвхөн нэг гэр бүлийн биш. Ер нь хүн төрөлхтний хүн төрөлхтөн ойшхуу эс ойшхуу гэдэг одоо энэ л юг л харуулсан. Ер нь бас энэ барууны зохиолууд ч нэг одоо Шекспирс өгсүүлэлт л одоо бүтний бүтэд нэгэл манай гамт эдэн дээр гардаг шүү дээ. Баах уу ашхуу ашхгүй юу гэдгээр. Тэр юу ч нэр нь одоо саяхан ботл одоо үргэлжилсэн шүү дээ. Ухаан одоо Камугийн тахал байна одоо бас л тэр ашхгүй ашхгүй гэдэг нь л одоо нэг юу нвахгүй юу. Тэгэхээр одоо тэр 100 жилийн ганцаардал зохиолын одоо гол баатар тэр Бондиа бол хэвлий дотроо үйлж яхад харин манай одоо Монголын гэсэр туужийн одоо тэр гэсэр бол хэвлий дотроо инеж идэг гэд одоо энэ ялгааг бас таавар нэг удаа ярилцсан дээ онцолж дурдсан байсан шүү дээ. Гэхдээ тэр чинь энэ бол ер нь хүн төрөлхтний сэтгэхгүй сэтгэлгээ бол ерөөсөө л нэг юм. За ухаан одоо тэр юу Колумбын одоо Испаниар ярьдаг хүн энэ сандал гэж ойлгож яхад сандал гэж ойлгоно шүү дээ. Тийм. Бид зэрэг сэтгэлгээ бол нэг юм. А тэгтээ зэрэг тэр түүх заншил тэр хэд нь бол улс одоо төм болгонд өөр өөр. Аа. Тийм учраас бол ухаан манай гэсэр хөвлөдөө инеж яхад тэнд ухаан одоо уулж үүдэг. Энэ хоёр чинь одоо хүний сэтгэл хөдлөлийн хоёр тойл боловч үндсэн дээр бол нэг л юм шүү дээ тийм. Хүний сэтгэл хөдлөлийн юм нэг л харуулж байгаа шүү тийм ээ. Аа. Нэг ясандаа нүүдэлчдийн сэтгэлгээ. Тэр одоо Латин Америкийн тэр бас сэтгэлгээ өөр өөр юм а гэдгийг л бас давхар харуулаад байгаа шүү дээ. Өөр өөр. Ухаан одоо би цаазын давцсан гарчлуулахад бол над бол өдөө тийм төвтөх юм бараг байгаагүй. За. Гэтэл 100 жилийн ганцаардлыг одоо бол ер нь нэгэн үйл үзэж үзэл тэр онцлогийн тэр
Латин Америкийн амьдралын тэр онцлог, тэр сэтгэлгээний байдал эднийг Монгол хүнд хүрэх ёстой шүү дээ. За тийм. Тийм учраас тэрний гаргахын тулд л одоо чинь одоо орчуулагч хүн чинь зүтгэж бүгд нь монголчуудаар байж болохгүй шүү дээ. Тийм ээ, тийм. Тэгэхээр та энэ 100 жилийн ганцаардл бүтээлийг одоо бас давхар одоо цаазын тавцан тэгээд одоо бүтээлтэй хамт ингээд нэгэн зэрэг одоо 6 сарын хугацаанд орчуулж дууссан гэдэг. Яаж ийм богинохон хугацаанд дэлхийд алдартай энэ одоо том том цохилуудыг нэгэн зэрэг орчуулж дуусна гэдэг би бас гайхаад байна. Уу тэр үед ч одоо нэг одоо онготой байсан гэж хэлэх юм бол бас одоо дэндүү ангирсан болох байлгүй дээ. Бас залуу байж. Аа. Тэгэл ерөөсө тэр үед бол шүн өдөргөө суухад нэг ядарна зүтгэрнэ гэж юм байхгүй. Тэгээ ухаан яг тэр үед чинь зохиолчтой эвлийн гишүүдэд ажлын цалинтай чөлөө нэг сарын цалинтай чөлөө өгдөг байсан. Өө за. 100 жилийн ганцаард чинь амар багш би соёлын яамны одоо хөвлийн нэгдсэн редакцад гэрээтэй. За. Аа гэтэл доороо надад цаазын давтан орчуул гэд өөр өгсөн. Тэгэхээр энэ цог сэтгүүлд даштаар уу? Тий, даштаар уу. За. Тэгээ тэр чинь энэ цог сэтгүүлд үржилээд гарах хэвээр. За. Нэгтэй зэрэг чинь нөгөө соёлын чинь сөөлжүүлээд л явуулаад байсан хэрэгэлтэй тий. Аа. Тэгээд энэ цаазын тавцанд гэдэг энэ зохиол бол ер нь бас одоо энэ Киргизийн алдар зохиолч Чингиз Айтматовын одоо дэлхийд алдарсан бүтээл шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол адилхан одоо нүүдэлчин гаралтай ийм арт түмний сэтгэлгээний зохиол учраас харьцангуй одоо орчуулахад бол арай дөхөн байсан юм байна гэж харлаа тийм. Тий, тэгэхээр ялангуяа юу 3 дугаар 2 дугаар хэсэг нь байна. Тэр өнөө нэг Базарбай гэдэг одоо хүний Голбаатарын тэр амьдрал бол ердөө манай Монгол амьдрал. Аа. А зүгээр уршаага тэр Иесус Христтэй холбоотой. Тэр АВД гэдэг одоо тэр ламын. Тэр нь бол яхан бас одоо төвхтэй. За. Тэгвэл тэгээ тэрний нэгэн бас нухсал да. Тэгээ тэрнээс гараад манай Базарбай амьдрал руу орохтой зэрэгцэн зүгээр ердөө шууд зүгээр л ингээл. Одоо шуурчих гэж байна хэл гэвэл бас л өнгөрсөн болох байлгүй тэгэл явчих юм байна тэ. Тэгэхээр зүгээр энэ цаазын тавцанд гэдэг энэ зохиол маань одоо манай одоо Намдаггүй хөвшин чон үйлсэн гэдэг юм уу тэ. Одоо эсвэл одоо энэ хятын зохиолчийн одоо чон сүлд гэдэг арга маань эднэртээ ер нь нэг одоо агуулга үйл явдсан энэ хувьд нэг төстэй ч юм шиг нэг ийм зүйл ажиглагдаад байдаг тань тэгж санагддаг. Би одоо тэр чон татэн чон сүлд гэдгийг бол би жагаар юмжилдэг. Чон шүтэн гэсэн үг л дээ. Татэн гэдэг чинь шүтэн гэсэн үг байхгүй юу? Тий. Тэгэж энэ нэг л чонгийн амьдралын тухай л гарч байгаа юм чинь. Бүгд ирэл. Тий. Хорцоолоод явцгаа. Ялангуяа манай намдаггүй гөгшин чон өлсөн гэдэг бол гайхалтай ч. Тий. Тэр бүр энэ уг нь айтматаас өмнө хэвлэгдэх ёстой байсан. Чин хоригдоод ийм зохиол хэвж болохгүй гэж дарагдсан байсан шүү дээ. Тэгж байгаа сая одоо энэ 90-ийн оны ихэр л одоо нэг юм бид уншигч бидэнтэйгээ залуулаа шүү дээ. Тийм. Тэгэхээр одоо таач бас өөрөө ингээд одоо судалгааны нийтлүүд бас маш их бичдэг байсан. Тэр дотроо таны тэр Тэнгэрийн нохоо гэдэг тэр нийтлэл тань ерөнхийдөө бас чонын одоо амьдралын тухай өгүүлсэн нэг юм бас өвөрмөц. Тэгэхээр та өөрөө бас дотроо тийм чоныг ер нь шүтэж явдаггүй юм аа та. Тийм, ер нь одоо Эрт зоргийн илэрхийлэл юм да. Амьд дотроос. Аа. Тий. Тэгээ одоо зүгээр яриа байдгийг шүү дээ. Энэ юу махыг болгож идээд хүн нь ухаантай болоо явц. Хөрхи муу чан төгөгөр нийцээр байгаад хүнээс дутуу болсон гэсэн ухаан отаа юм хөгжилтэй яриа хүртэл байна л да тийм ээ. Тэгвэл чон гэдэг бол Монгол чонгүй гэж одоо манай малчд хөдөлгөн амьдралыг төсөөлөх арга байхгүй. Аа. Тэг. Манай марцд одоо чоныг муу хэлж ил байна. Аа. Тэгсэн мөртлөө нэг хонь чон идсэн байхад өө сүултэй нэгдсэн чи яах вэ? Сүүлгүй л аваа явцсан явчааг болгоч. За. Сүүлгүй чон гэдэг нь холгач эхэлж байгаа. Аа, за за. Тэг. Тэгэхээр бол чонтойгоо одоо ингэ зөгцөж амьдарч ирсэн багш тийм ухаан байна шүү дээ. Тийм. Аа. Тэгэхээр таны одоо ингэж жишээлбэл бөгжийг сая анзаарлаа да. Одоо энэ чон толгойтой энэ бөгжийг та өөрөө захиалж хэлгэснөө, ер нь одоо сонирхож одоо худалдаж авснаа. Энийг бол энэ
энэ ихтэй дүгүүрт явж исэн чинь хөдлөж исэн байхгүй. За. Тэгтээ зэрэг л өнөө Тэнгэрийн нохо битсэн одоо би ч одоо нэг тийм юм гараал худалдаал авцсан. За. За яг уу энэ хас гэдэг бол би эргсэн хасын утга буюу эзэм Чингисийн сүлдний утга гэсэн ном бичсэн. А за. Тэгээ тэр би ч одоо бас нэг бичсэн номоороо гоёх дуртай гэх юм уу? А за за. Манайхан ч одоо өнөө гэлтэрийн хас гэж ерөөсө хастан бичих нь үздэггүй. Гэтэл манай үндэсний биелэгдэл. Тийм. Ухаан одоо хүрл зевсгийн үеийн хас. Одоо хатан дээр ухаан одоо өмнө говийн биш орон говийн хатан дээр байж байгаа. За. Тийм. Хүрл зевсгийн үеийн хэрэг. Хүрл зевсгийн үе. 7-8 мянган жилийн өмнө юм бараг. Тийм. Байж байгаа байхгүй дээ. Гэтэл зэрэг чинь энэ бол Монголын яхарахгүй дэлхийн нэг билэгдэл байна гэдэг нь одоо тодорхой. Тэгээ одоо хилдэг үд чинь дэлсчдэг. Хасан дэгүүрээ яваад байгаа байхгүй юу? Тэгвэл зэрэг өнөөс нь ургуулод би энэ хас чинь дэлхийг билэгдэж байгаа юм байна. Дэлхийн одоо батмах ухаан одоо хас дөрөө гэж байна. Тэгэхээр хас дөрөөгөө дөрөөлж байгаа чинь бас морин дээр бацууж явах юм бэлэгдэл байна. Гэх мэтлэнгээ тэр энэ өөрийн чинь саяхан хэлдэг тэр нэрсэн хасын утган дээр үгүй элдвэл юм ирээдсэн байгаа л доо тий. Та өөрөө ер нь одоо энэ орчуулгын одоо цохол руу яагаад одоо шимтэж орох болсон юм бэ? Уг нь таны анхны мэрэгчлчин болвол одоо Орос хэлний багш гэж хараад байгаа. За бүр анх бол бүр шугам зургийн мэрэгчлэр одоо их сургуульд элсэжсэн гэж сонссон юм ба шүү дээ. Үгүй элсээгүй маа. За. Намайг би яг оноо хүүхэд байхдаа нэгэн зураг зурдаг. Улс нэг энэ 40 жилийн ойгоор улсын хүүхдийн зургийн уралдаанд 2 дугаар байранд ороод. За. Тэгтээ зэрэг манай багш нар намайг зургийн ангид хоёрлно үтэй. Тэгээ тэр үед оноо уран зургийн анги байсан гээд. Тэгээл одоо би бүртгүүлэх гэж зогсож явахгүй юу? Би чинь өнөө шугам зурагт ч юм уу тоонд юм уу таарахан. За. Тэгээ асуусан чинь дэйта үздэг юм. Одоо зургийн жанр төр үздэг юм аа гэж над нэг хүн хэллээ л дээ. Миний урд зогсож байсан нэг залуу. За. За байли. Айгуу бол хагас жилээр хасагтаад нутаг уцах ажил гарах юм байна. Ингээд шууд Орос хэлний ангид бүртгүүлээд орцсон. Тэгэхээр та чинь тэгвэл айгүй мундаг зураач хүн биш тийм. Тэгээ одоо тэр зурга орхицсан яасан? Одоо зураг байхгүй яах вэ? За. Юу л да тэр үед нэг эртва одоо гэсэн зураг зурсан. Аа за. Тэр нэг талд нь банд зодж байгаа лам. За. Нөгөө талд нь одоо орчин үеийн нэ ширээ санд дээр сууж байгаа хүүхдүүдийн зураг. Ааха. Одоо бараг л ухуулгын зураг юм байна. За тийм байна тий. Аа тэгэхэр ч одоо байр эзлэхээс аа. Тэгээ байр эзэлсэн байна. Тэгтээ бол мэдээлч будгийн зураг л да тий. Тийм. Тэгтээ та мэдээж бас уран сайхны хувьд бас үнэхээр сайхан зурсан болоо л тэр чинь бас шалгалтай. Миний багш бол энэ урлагийн авьяа зүтгэлтэн Батмунг гэж. Зургийн дугуйланд би явсан явж исэн байхгүй. Зургч ерөөсөө нэг яхан горхойтой л. Ааха. Хүүхд байсан л да. Та хэдийгээр одоо зургийн авьяастай ч гэсэн зургаараа яваагүй юм ба шүү дээ. Танаа гэр бүл юм уу хүүхдүүд дотор ер нь зургийн авьяастай хүүхд байгаа юу? Гэхдээ одоо манай багхуу уг нь зургийн ангид төгсөл дээ. Тэгээд юм зурхгүй юм биш дээ. Тийм үү. Тэгэхээр та өөрөө ингэж уран зохиолд дурлах болсон шалтгаан нь таны аавтай холбоотой. Тийм ээ. Ер нь одоо манай аав бол одоо цалинхаа буухлаа зэрэгэл боо чихэр авч өгдөг бай. За. Ном амгаад нэг 10 төгрөг л өгдөг байсан байхгүй. Тэрнээр би ном ер хөдөлтал авчдаг. Бүр 2 дугаар ангид байхад манай нэг юу зоригч жуулчин гэж. Одоо Надмит гэдэг одоо манай хүүхдийн зохиолч нэг өвгөн байсан юм аа. Тий. Тэрнийг уншаад анхан. За. Ер нь ном руу би өөрийн ирэхгүй л орсон хөлтэй. Тэгээ одоо миний одоо ингээд хөдөөгөр ингээд тэнэд нэг хатны зураг мураг гэдэг агуу магаагаар тэнэд байгаа чинь магадгүй би тэр одоо надмын тухайн тэр зоригч болчихны
хайлаг байж магадгүй гэж би одоо боддгийн шүү дээ. Та тэгэхээр бас харьцангуй бас эрх талын хүн байсан уу? Аав ээжээс хідүүлээ лээ. Юу аавааса би хоёулах нь л да. Тий. Нэг маань хөрхий бурхан болсон. Дүү маань. Би хамгийн том айлын ер нь ганц хөрдгий. Дүү охинтой байсан юм бай. Тий хүү байсан. Хүү байсан. Тэгээд таныг одоо би бол Аким гэдэг нэрийг чинь сонсоод бол ерөнхийдөө нэг цэвэр халах хүн биш байна. Энэ одоо юу гэдэг нь казахч гэдэг юм уу тий урайхач гэдэг юм уу тийм талын хүн байх гэж утсан чинь та чинь дорнтын маттын хатган овогт хүн юм билээ шүү дээ. Тэгэхээр танаа овгийнхан дотор ч одоо ийм өвөрмөц нэртэй усууд бас байдаг байж таарах уу? Яагаад таныг ажиллаж байна? Би тэрний очихыг олох гэж ерөөсө хөөцөлдөл бараагүй. Тэр нэг дааги гэдэг нэг баг амч байсан байна лээ. За. Тэр манай нутгийн хүн юм. Аа. Тэр хүн надын нэрийг өгсөн гэж. Тэр нь одоо би боддгийн манай төгчөнө дайны үе байсан. Орос зэрэг их байсан манай зэрэг байсан. Аа за. Тэднийхээ нэг найзынхаа нэрийг өгсөн юм уу? Эсвэл бол төрхөн хатагдсан тэгээд нэг арман тэр үеийг гарсан. Островский. Тэнд нэг ахим гардыг тэрнийг өгсөн юм уу? Бүүмэд. Ууган хүүхэд хүү төрж яхад аав ээж тань ягаад өөртөө нэрээ өгөөгүй хүндлэнгийн үнээр нэр өгсөн. Тэр их хөрж авсан хүн тэр үед бол нэр өгдөг. Аа за за тийм жаа. Тэр хүн намайг их хөрж авсан байхгүй. Аа. Давсан аа байхгүй. Аа зөв зөв зөв. Тэгэхээр одоо та өөрийн хатган овгийнхаа бас одоо гарал үүслийн талаар бас нэг нийтлэг бичсэн гэж би анзаардаг л да. Хатганы 13 овоон дөрөгсөн 13 чулуу буюу хатганы одоо түүх гэсэн ухаантай нэг юм. Тэгэхээр энэ тань шиг одоо энэ хатган овгт одоо бас ийм бичгийн хүмүүс бас нэрсэр байдаг шүү дээ. Одоо хатган овгт одоо дамтын сүрэн гэж одоо тэр агуу амтгийн жиргэд би юу ярих вэ тий. Тий. Тэр агуу л одоо манай одоо хатган гурван югзэр гэж байсан. Одоо югзэр ломхай байна. Тэг чи нас хилтэнтэй чадтай хүн байсан тий. Тэгээ одоо манай даа багш байна. Даа багш манай ахын гэж одоо бас хилтэнтэй. Цэндина гэдэг одоо Москвад ажиллаж. Тий. Байна тий. Тий. Ер нь та дэлхийн одоо Нобелийн шагнал авсан 5 ч томоохон зохиолчийн бүтээлээс монгол хэл дээр орчуулсан байна. Тэгэхээр ер нь одоо англи хэл, орс хэлнээс аль альнаас нь орчуулж байсан уу? Үгүй ээ, ер нь бол ихчлэн орс хэлнээс л орс хэлнээс тийм. Англи хэлнээс одоо би ганцаана хэмнэнгийн өвгөн тэнгис аяг л орчуулсан тийм. Аа. Тэгэхээр сүүлд англи хэллээ. Сүүл. Эзэмсэн. Тэр үед чинь бас одоо англи хэлийг сурах гэдэг Яхта зэрэгчин чи хөрөнгөтний хэл сурч явах гэж байгаа юм. Гэт одоо ер нь бидний үйлч шүүхгүйсэн. Ер нь тий их золонтой үеэсэн шүү. Тий. Тий. Ер нь монгол хэлний одоо үг найруулгыг өндөр түвшинд эзэмшээгүй хүн уран зохиол орчуулж чадахгүй л гэж би бодлоо. Тий одоо яг хаа тэр чинь яаж монголоороо найруулах вэ? Тэрнийг бол одоо би эрийн багшаасаа сурсан. Тэ яг заалгаагүй. Эрийн багшийн Динчингуй. Тий. Өвгний тэр Монгол бичгийн хэлний зүүн дөтгөр дэвтэр, дөрөвдүгээр дэвтэр гэж. Тэрнийг одоо би ястаа. Мара бүгсгчлэн уншсан. Тэгжиж би бас нэг яхан найруулаад орчуулад байдаг болсон. Тэр бол эрийн багшийн тэр номын ач. Тэгэхээр ингээд энэ хилчин цаана бас тухайн үндэстний сэтгэлгээний онцлогийг давхар агуулгад явж идэг тийм үү? Тэгэхээр одоо монгол хүнд яаж тэр одоо юг ойлгуулах вэ гэдэг л бас тийм одоо үгийг яаж сонгох вэ гэдэг л маш их хэцүү тархих гашлахсанд ажил гэж боддог шүү дээ. Тий, үг сонгоно гэдэг бол бас хэцүү л дээ. Тий. Тий, тэгэхээр монгол хэлэнд бол ер нь гадаад хэлний үгийг оноох үг бол байхад байдаг. Тийм шүү. Тий. Хэрвээ тийм үг байхгүй бол бид чинь орчуулна гэж байхгүй шүү дээ. Тий. Тий. Ерөнхийдөө бол манай монгол хэлнээс одоо гадаад хэл рүү зээлдсэн одоо шилжсэн маш олон үгс байдаг шүү дээ. Тий. Ерөнхийдөө дэлхийн нэлээд олон үндэсний хэлэнд бол монгол хэлний үгс бас явж л байдаг. Бага. Тий. Ухаан одоо
одоо Кремльгээл одоо яриад байна шүү дээ. Тий. Тэр чинь хэрэм гэсэн үг гэж байгаа шүү дээ. Тий. Тийм ээ? Тий. Ухаан одоо Москва гэдэг чинь Мушгаа гэсэн үг гэж байгаа. Их мэтлэнгээд Арбатай гэдэг одоо Москвагийн гудамж бий. Тий. Тэр чинь Аравт гэсэн үг гэж байгаа. Гэх мэтлэнгээр одоо Орос руу чарцсан үгнүүд одоо зөнд хэлвэн шүү дээ. Тий. Ер нь Алтай язгаарын хэлэнд бол манай монголчуудаас зэглэлдсэн үгнүүд одоо хятад ч бай одоо дээр Солонгос, Япон, Туваг одоо бүх л одоо хэлэнд бол харагдаад байдаг шүү дээ. Түүх хэлэнд ч гэсэн тий. Ухаан одоо Иса уул гэл бай, тэр нь засуул гэсэн үг гэл одоо ингээл. Тий. Ингээл ер нь бол би бол Орос мэддэг яг Орос руугаад гадралдан Орос руугаал хөрвүүлээд байна л да. Тэгэхдээ зэрэг энэ монгол хэл чинь ухаан 13 дугаар зууны үед дэлхийн хэл болж исэн. Тий. Манай Пакс Монголика гэдэг нэр та яриад байна шүү дээ. Тий. Одоо Монголын амар амгалан гэж тэр баруунтай эрдэм шинжилгээний хурл ч юм уу одоо олон улсын хурл болоход монгол хэлээр явж байсан. Ухаан одоо юу вэ шүү дээ. Одоо шалтгаан чуулган гээд одоо би сайхан та орчуулсан тийм ээ. Тэн дээр ихэд одоо манай хаатын зэрлэг Монгол хэлээр ард нь пенсиг авцаргаж хоёр хэлээр манай хаатын зарлиг нь утгарч байсан байх. Тэгэл л дээ тийм. Тэгэхдээ зэрэг Монгол хэл бол тэр үед бол 13-14 зууны үед бол дэлхийн хэл болж байсан гэдэг нь энэс харагдаж байгаа байхгүй тийм ээ. Та тэгэхээр саяхан одоо Рашид Адины содрын чуулганыг одоо шастрын чуулган гэж одоо үүрмцээр нэрлэж орчуулсан байна л да. Тэгэхээр аль хэлнээс орчуулсан? Ерөнхийдөө энэ бол одоо Монголын нус товчноос илүү одоо бас дэлгэрэнгүй бичлэгтэй гэж бас яриад байдаг л да. Тийм үү? Тийм. Тэгээ ер нь Монголын нус товчны нэг нөхөр юм л да. Монголын нус товчонд энэ дотор одоо манай нутаг дээр нутаг дэвсгэр дээр болж байгаа үйл явдлыг бол тодорхой үгүйс. Баруун тийшээгээ бол тэгээд тийшээ ороо тийм юу гизлээд гэхэл ингээл ингэсгээд товчлоод явцсан байгаа. Гэтэл яаж яаж эзлв яаж ухаан одоо дайту эднэр гэдэг нь шастрын чуулганд одоо тодорхой байж байна. Тэгээ намайг одоо зарим усуд хэл хүмжисэн дээ. Судрын чуулган гэдгийг бол одоо шастрын болгож одоо буруу орчууллаа нэ тэрийг. Гэтэл судрын ном гэж тарины ном гэж хоёр байдаг байхгүй. Тэр судрын ном нь бол дундаа бяцлагын. Нэгээс нь шашин тал руугаа. Тий. За. Дундаа бяцлагал одоо юм. Гэтэл энэ түүхэн түүх шүүд ердөө манай юуны хаатын түүх. Тий. Намтал байгаа ш. Тий. Тэгтээ зэрэг чинь нөгөө судрын гэдэг нь таарах болчих жоох. Тэгтээ зэрэг шаштар гэдэг үг нь бол түүх цадик гэсэн үг юм. Тий. Тэгээ би тэр нэрний шаштар гэд одоо болгоцсон да. Тэгэхээр одоо аль хэлэн дээрээс орчуулсан бай та? Англи хэлнээс. Тэгтээ Оросын харсан тэгээд өнө Оросын ч одоо Верховский Смирнова энэ төрлийнхээ одоо алдартай Оросын эрдэмтдүүд орчуулсан. Тэгээд тэгтээ тэр Такстоны англи орчуулгын илүү байна. Ер нь ингээд дам орчуулах чинь бас ингээд яваанда хэрвээ муу орчуулгаас одоо их барьж авах юм бол бас тэр хэмжээгээр л одоо таарах юм гарна шүү дээ. Тэгэхээр уг яг одоо зөв их сурулж яасан нэмүү сайн орчуулгаас нь л орчуулах шаардлага гардаг. Ухаан одоо нэг 200 шахам юу одоо шалтгаан чуулганд 200 шахам монгол үг байгаа юм. Тэрний ухаан одоо манай зөвлөлтийн эрдэмтдүүд бол нэг ийм үг байна. Мэдхгүй энэ төрөг өх үг байхад нэгэд хайцсан байгаа хгүй. Гэтэл Такстан бол яг монгол үг. Монгол үг байна гэдэг бүр ард нь ялсаац. Тайлбартай. Тайлбартай. Тийм учраас тэр хөн аргамжаа гэдэг үг байж л байна. Хүлэг гэдэг үг байж л байна. Тэр өнөө нэг өртөөний улаач. Энэ эдний чинь манай ахын орчуулагч нар бол ойлгохгүй. Зөв зөв. Гэтэл Дагестаны орчуулганд бүгд байдаг. Гэтэл зэрэг Дагестаны орчуулга бол хамаагүй илүү
надад санагдсан тийм учраас англиэр мэлж авсан. Тэгэхээр саяхан бас Монголын нууц товчоог одоо англи хэл дээр хэвлүүлсэн бэлээ. Тэгэхээр тэр Монгол судлаач Эдүү Тухай бол ингэж одоо англи хэл рүү Монголын нууц товчоог орчуулахдаа ер нь хэр зэрэг орчуулсан байна гэдгийг та бас сонирхож үзв үү? Үзье. За. Ер нь загын юм гэцүү л дээ. Бас ойлгохгүй. Яг ер нь одоо нууц товчоогч Монгол хүн ойлгох бас бас гадныхан тэр болгон ойлгож чадах. Тийм л дээ. Тийм. Би одоо онон өргөнгөө чинь бодвол Монгол хүн шүү дээ. Тэгэхдээ алдсан байгаа юм. За. Тийм. Та өөрөө ер нь англи хэл рүү буулгах гэсэн бодол ер нь байдгүй. Оо би тэгж чадахгүй. Хүний юм хөндлөхтэй сайн шүү дээ. Би чинь одоо насаараа редактор хийсэн мэт. За тийм. Тэгээд нэг хүний юм үзэхдээ гэсэн нэг улаан харандаа өрөө дайрдаг л одоо ийм л хөөж үүтэй. Балаа сохлох гээл. Тэгсэн мэтлээ нөө өөрөө чадахгүй. Мэргэжлийн онцлог. Мэргэжлийн онцлог юм да. Тэг юм чирээс би бол яг англи руу хэд нь хийх үл хотлаа. Наашаага. Наашаага. Англиас наашаага бол нэг юм тэгээд халтрлаа тэгээд. Тэгэхээр та орчуулгын бүтээлүүдээсээ хамгийн одоо хайртай энэ л ер нь хамгийн сайн болсондоо одоо гэсэн сэтгэл хансан аль бүтээлтэй илүү дуртай вэ? Би одоо Арцал даргал төдөг гэж. За. Гриний Александр Грин гэж хүний одоо зөвлөлтийн зохиолч л да. Тэр хүний нэг жижигхэн гурванхан хэвлийн хуудас тууж байдаг. Уянгийн тууж. Тэрнийг бол би гурван хэвлийн хуудас юм 3 жил ногсон. Ууца тэгжиж тэр хүний стилийг гаргаж. Тэгээд би нэг монголоор нэг жинхэнэ уран зохиол болсон байха гэж. Тэрнийг нэг бодтой. Ааха. Яагаад тэгж удав? Ер нь та ч одоо цаазын давцанд одоо 100 жилийн ганцаардал гэсэн хоёрч бүтээлэг нэгэн зэрэг 6 сарын дотор хоёуланг нь гаргаж орчуулжсэн мөртлөө тэр одоо жижигхэн одоо тэр Арнзал даруулт хөлөг гэдэг жижигхэн зохиолын 3 жил тий. Тэгэхээр ч одоо энэ их ялгаа байна. Одоо яг одоо тэгэхэд би тэгжил нухсан. Тэгээд уусуу бол тэрний маань яхан үнэлтэл юм аа. Тэр хон мотон хэлээр ч юм уу одоо ингээд өөрийнхөө нэг мотогийн арчин үеийн одоо хэлээр арчлуулах юм бол нөгөө төг чинь уран зохиол биш болчих шээ. Тэгэж шүү. Тэгэхдээ зэрэг нэг л уран зохиол болох юмсан гэж одоо нохсон хэрэгэлтэй. Тэгээ бас залууч байсан. Бас яхан туршлага мушлага баг байсан юм билүү үгүй. 3 жил болдгоо. Сүүлийн зохиолчдын бүтээлээс та бас сонирхож уншв уу? Ер нь одоо аль хэмжээнд одоо бичиж чинь гэж харж байна. За одоо би ер нь сүүлийн үед нэг уншихгүй байна уу? Яг үнэ. Өөрийнхөө юмыг одоо хийж амжих. Би ч одоо 80 даваад алга болох нь шүү дээ. Оо за за 80 хүрсэн үү та? Их анхнаараа л харагдаж байна даа. Үгүй одоо тэгээд гэхдээ зэрэг чинь 80 гарцсан амтин чинь хэдий донхойхыг мэдэхгүй шүү. Тийм үү? Наан нь одоо бас нэг амжиж тэр юмнуудаа бас нэг ч одоо 80 гартал юу эс үзэх үү? Энэ өөрийнхөө юмыг нэг үлдээх чий та гэсэн юунаас та юмнууд ирэхээс байгаа юм л да. Одоо та тэгэхээр ямар бүтээл дээр сууж байна? Монголын нууц товчооны нууцлагдсан газар усны товчоон гэдэг ном бичиж байгаа юм. Би ч дууссан. Арай хэвлээгүй. Хэвлээгүй 139 газараар би явжээ. Ааха. Монголын нууц товчоонд гардаг газруудаар тий газруудаар 139 газараар цаана нэг 20-30 газар үлдсэн тэр нь бол яг юм араа хүрч чадахгүй байгаа. Зарим нь яг тэнд байгаа гэж тодорхойлход бэрхтээ нэг ганц хоёр газар Монголд үлдсэн. А бус нь бол одоо Хятадын нутагт байгаа. Тэр Казахстанны нутагт байгаа газар бол би энэ бенчин өрөхгүй учраас явж чадсангүй л дээ тийм ээ. Тэгээ одоо 139 газрын нэг 1000 гарэ зураг авчээ. Оо за. Өөрөө та зураг авсан. Өөрөө зураг авсан. За. Тэгсэн чинь Урхан Халдууны зургийг л ухаан нэг 40-50 удаа авсан байгаа байхгүй тийм. Тэн дотроос аль нь одоо энэ номондоо оруулах вэ? Дургийнхаа юутай л одоо нацалдсан. Тэгэхээр ер нь Монголын нууц товчоонд дурдагдсан
газруудыг чухам хаана вэ гэдгийг тодорхойлоход бас эрдэмтэд ч хоорондоо маргалдаад идэв шүү дээ. Жишээ нь зүгээр миний санаж байгаагийнх дэлгэн болдог гэхэл одоо яг чухам аль газар вэ гэдгийг дэл бас маргаад исэн. А та бол тэр марган дээр нь аль аль одоо тэр маргажсэн газрууд дээр нь очиж үзсэн гэдэг. Тий, одоо ухаан дэлгэн болдог гэдгийг бол одоо тэр юуны дадлан сумын нутагт байна. Гэтэл ухаан 18 дугаар 19 дугаар зууны дунд үеэр бичсэн судар дотор дэлгэн болдог гэдгийг газар ичсэн тэр гурван нуурын тэнд байна гэд. Гэтэл зэрэг 18 19 дугаар зууны үеийн сурвалжтайгаа бичсэн юмыг бид наан татаж ухаан бэндгийн нутагт хэлэх ямар ч арга байхгүй. За тэгж хөөд байлтаа. Тэгээд ер нь Монголынхаа нуус төвчөний маршрут одоо зам байхтай. Чингис хааны явсан зам. Тэр үйл явдлын өрнөл гэж нэг юм байна. Тэгэхээр энэ хэднүүдийн сайн барьж хөөхгүй зүгээр нэг төстэй газрын нэр гаргаад энэ юм байна гэд манай зарим эрдэмтдч нь хэлчихэд байгаа. Тэгэхээр таны хаар тэгэхээр одоо тэр далд сумын нутагт байгаа дэлгэн болдог биш үү? Мөн. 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 Аа за. Наа нөө бэндэгт бас нэг дэлгэн болдог лам ново эднэг л баахан бас нэг манайхаа ч маргалаж тэгсэн. Тэр бол биш юм аа. Тэр юуны одоо гурван нуурын дэлгэн болдог бол муу юм аа гэдгийг л одоо би ухаан баталж байгаа хөөхгүй. Эрдэнэ гуван зохиол гар. Тийм эрдэнэ одоо манай холбоо гурван нуур. Тийм. Тийм. Тэр нутаг их хэрэг. Тэр нутаг. Ахаа одоо улаан хот гэд газар байгаа юм. За. Монголын ус юм гарч байгаа тийм. Тэрний ухаан манайхан улаан хус гэдэг. Баян мөлийг улаан хуссан биш үү? Тий. Тэрнийг гэд нэрлэдэг байгаа байхгүй юу? За. А гэтэл энэ нуус төвчөнд гарцгаагаар тэр сайн хэрэг гэдэг газараас ухаан одоо тэр улаан хус хүртэл 1000 км байхгүй. За. Гэтэл ганцхан хүчний дотор тийхий явж хөрөх үү? Мөртэй. Аа, хөрөхгүй л тээ. Хөрөхгүй тийм үү? Тий. Гэтэл зэрэг тэр биш болчих жоох. Аа. А тэгтэн зэрэг би энэ бол архангай нутагт байна гэдгийг бол яг одоо миний нэг мэдрэмж юм олон жил явсны юу юм уу? Тэгээ би одоо тэр миний найз сайжин гавьяа сэтгэлтэн байдгийг архангайд одоо байна уу юу хөрхий. Тэрнээсээ би уцалтж асууж. Энэ архангайд улаан хот гэдэг газар байна уу? Аа. Улаан хот гэдэг газар байхгүй. Хотын улаан гэж байгаа шүү гэж. За. Улаан хот хотын улаан гэдэг чинь нэг л үг дээ. Тийм шүү. Нэргэлсэн тийм ээ. Тий. Тэр нь одоо ухаан юуны Батсангэл сумын Архангай Батсангэл сумын нутагт байж байгаа байхгүй. Аа. Тэгэхээр тавар сэтгүүлч мэрэгчлэрээ бол бас одоо нэлээд олон жил ажилласан шүү дээ. Анх одоо 90-аад онд ил тавчаа сонины эрхлэгчээр ажиллаж ирсэн би санасан чинь. Тухайн үед бас ил тавчаа сонинд бол одоо маш тийм сонин содн нийтлүүд гарч ирсэн би санаад байна л да. Тий. Тий. Ер нь яг л дээ. Манай одоо ил тавчаа чинь юу вэ нэг гурван өндөрлөгийн цуглддаг чинь үндэсний аюулгүй байдлын зөвлөл. За тий. За. Тэрний чинь манай саний хоёр хорлд уусан юм. Оо за. Одоо төрийн гурван өндөрлөгийг хорлдуулахар ямар ноцтой юм бичсэн болж таарлаа. Тэр одоо ухаан нь Айбекс Малам гэд Монголын тэнгэрийг худалдсан байхгүй. Худалдсан. Худалдсан. За. Тэрнийг гаргаж тавьсан. Айбекс Моломын хэрэг гэж тэрнийг гаргаж бичсэн. Тэгээд аюулгүй зөвлөл нэг хурлцсан. За. Дараа нь хятаас нэг угаасан мөнгө орж ирэх гэж байсан банкнд. За. Тэрнийг бас олж бичсэн. Тэгээд аюулгүй зөвлөл хоёр хурлцсан байхгүй. Ааха. Тэгвэл таа бол хин нэгнийг гүтгсэн юм уу худал мэдээлэл тараагаа. Тэр энийг бол бодитын сургалч нь. Манай ажилтнууд олж ирсэн. Аа. Тэгээ би нийтлж байгаа юм л гэдэг. Та нийтлэх зөвшөөрлийг өгөхдөө бас болгоомжлоогүй юу? Үгүй. За. Тэр банкнд байж байгаа чинь одоо яах чадвар байхгүй. Тэгээ бид нар надад заргалдаж чадаагүй шүү дээ. Тийм үү? Тий. Тэр одоо тэнгэрийг худалдсан гэдэг нь одоо би ойлгосонгүй яг ямар утгаар? Одоо тэр Айбекс Малам гэдэг нэг тийм компани юм уу та? За. Тэрэнд л одоо ухаан манай тэнгэрийг чөлөөтэй ашиглах. А Монголын одоо тэнгэр дэгүүр үн төлбөргүй зорчоод одоо яадаг юм бэ? Эрхийг одоо авна гэсэн үг юм уу? Одоо марчад л чинь 20 30 жилийн өмнөх юм учраас цаа. Аа за за за. Тэгэхээр харахад одоо энэ нийтлэл манай бүр өдрөж. Ааха. Одоо зохиолч. За.
генерал зохиолч генерал биш үү манайд ганцхан. Тэр нөхөр энийг олж ирсэн байхгүй юу? Материалын. Оо генерал хүн авчирч байгаа юм чи одоо таач одоо нийтлээ сахихгүй юм байна л да. Одоо манай ажилт л баттай гэсэн үг. Улс төрийн одоо юу тайм ч маань байсан юм манай. Аа за. Тэгээд ер нь одоо хамгийн их дуулийн тарьсан хоёр материал та сайн нэрлэлээ тийм үү? Ер нь маш их хөдөлмөр шаардсан ямар нийтлээсэн бэ? Ер нь сэтгүүлчд ер нь одоо ингээд их сурвалжаа одоо 2-3 их сурвалжаас нягтлж үч сая одоо ингээд бодтой мэдээллийг л одоо тэнцвэртэй гаргаж тавихгүй л бол алдаа мадаг гаргачих гадтай гэдэг. Ер нь зөнд хон одоо би төв юу шүүх энэ одоо дотоод юм. Цагдаагийн газарт 39 удаа 36 удаа дуудагдсан байт. Өөр тоолцсон ба штэ таач одоо. Хэдэн жил гэсэн үг вэ? Тэр ч одоо миний юу нэг би чинь 9 жил гар бар 10 жил гаргалаа да ил товч. Тэр хооронд л. Оо ганцхан ил товч гаргаж явахдаа шүүх үү 36 удаа дуудагдсан. Хөө та чи тэгэхээр ер нь нэлээд болохгүй юм бас гаргаж итгэл үү? Тэг ил одоо тэгэл нэг нэр төрт халдсан гэдэг л гомдлох юм. Тэг. За. Тэгтээ зэрэг хамгийн их одоо мөнгө нэгсэн одоо ямар улс төрч байна? Юу Монгол ардын хувьсгалт нь. За тэр үеийн хаар. Тий. Аа. 83 сая төгрөг надаас нэгсэн. За намайг шүүмжилсэн юм уу? Тий. За хүмүүсийг махан ихтгэл туудаг хуу нам гэд би биччихгүй юу? Намын дарга нь хэн байсан бэ? Одоо хэн байсан бэ? Их хоёр дарга байсан уу? Өрөнгөс. За. Гэхдээ тэрээс өмнө. Аа. 83 сая төгрөг гэдэг чинь их юм уу гэжтэй тэр үеийн хаар бол. Тэгээ шүүхэд би чинь очсон шүү дээ. За. Намайг шүүхэд өгсөн. Аа. Шүүхтэр очиад юу яагаад шүүхч асууж байгаа юм? Тэр одоо төдөг гэдэг хүн одоо нэхэмжлэгчээр оролцсон л да. За. Яагаад 83 сая төгрөг нэгж байгаа юм бэ гэж? За. Асууж байгаа. Тэгс чи манай нам бол 83 мянган хүнтэй юм аа. Аа за. Тэрнийхээ тоо гарч явахгүй. Тэгтээ зэрэг үгүй танайх чинь Хүнээ яасан хямдхан үнэрдэг юм бэ гэж бидэг. За. Сүүгтэр хэр хийж байгаа бохгүй тий. За. Ганцхан мөнгөнд л юм тийм байж та санах чинь. За. Энэ танай гişүч яасан хямдхан юм бэ гэж байна. За. Тэгсэн чинь манай намыг одоо их муу хэлээ. Юу тусан далаа ясан овоо басгасан гэж хэлсэн. Акин. За. Гэтэл нөгөө хилмэдүүлэлтийн нэгтлэл биш тийм хилмэдүүлэлийн тухай би хэлсэн. Харин тийм л байна. Аа. Нэгэмжлэгч маань хэлж байгаа байхгүй юу? Аа. Тэгсэн чинь одоо их та хариул гэж намайг тэгж байна. Уу. Гэхдээ зэрэг хүн алхаж чинь одоо цус урсдаг юм уу? Сүр урсдаг юм уу? Би нөгөөдөө яхан тоглоом хийгээд байхгүй юу? Аа. Зүг зүг. Тэгтээ зэрэг нөхө шүүгч чинь нэмэлдэг. Аа. Тэгэл намайг тэр юуг нь хүчнэгүй болгоцсон л дээ. Аа. Тий. 83 сая төгрөгийн хүчнэгүй тэр шүүхийн юуг нь хэрэгсэхгүй болгоцсон биз дээ. Аа. Сэтгүүлчээр ажиллана гэдэг бол бас маш их эрсдэлтэй. Ажил ер нь дэлхийн нийтэд ер нь хамгийн хүнд мэрэгчлээд ордог шүү дээ. Тэгэхээр та өөрөө энэ сэтгүүлчээр ажиллах хугацаанда бас яг тийм хэцүү одоо шүүхээс гадна өөр хэцүү нөхцөлд орж исэн тохиолдлууд байна уу? Одоо дуудагдсан тоо тэгээд би чинь дуудагдхаас гадна 3 жилийн ял авсан шүү дээ. Сонсон, ял сонсон. Оо бүр үү? Тий. За тэгэхээр хоригдсан болж байна. Хоригдоогүй. Аа за тэнсэн харгалцсан. Юу 3 жилийн ял Онолоо гэл. За. Шүүхэс. Аа. Бичихгүй юу? За. Хэдэн он байд терч одоо? Бич одоо бас л 20 оны л их. Аа. За. Тэгэд тэрнийг болохгүй харин хүчнэг болгоцсон. Аа. Би өөр нь баримтгүй юм бичихгүй юм л да. Аа тэгэд заавал нэг юм баримт үлдээдэг. Авч үлддэг. Авч үлддэг. Бүгдийг яцхад дэлгчгэл над үзүүлэх шүүхтэй очиад үзүүлэх юм баггүй ч. Тийм учраас нэг заавал нэг баримт үлддэг. Үлддэг. А тэгээд үгүй тэгвэл бас нэг юм баримт байж шүү дээ. Энийг би гаргаад тавиагүй шүү дээ. Шүүхэд нөгөө тийг харуулдаг байхгүй. Ааха. Тэгэхээр одоо та бол өөрийгөө цагаатгах баримтаа давхар бас ингэ хадгалж идэг. Хадгалж идэг. Тэгэхээр таны гэрч одоо ер нь
Замбараагүй олон одоо тийм нотлох баримтаар дүүрсэн л одоо архив шиг л гэр гэдэг болж таа. За ер нь юм бий л дээ. Тийм байна тий. Тэгэхээр таныг одоо ингээд энэ оюуны энэ их ачаалттай хөдөлмөрийг эрхлэхэд ер нь ар гэр бол найдвартай байж ижил та энэ ажилдаа ингээд одоо санаа зовхгүйгээр л одоо тууштай зүтгэн штэ. Тэгэхээр таны ар тал бол таны эхнэр бол их л найдвартай хүн байж таарлаа. Аа. Дулмаа гэд. За. Одоо бас гавьяат багш л да. Тэр хүн л одоо миний харагдаа шүү дээ. Тэ? Одоо хон ингэж байгаа юм л да наа Монгол Ардын хувьсгалт нам намаг ана одоо сайн шүүхэд өглөө шүү. Тэгэхээр өөрөө манхан чи намын дээд сургууль багшилж ирсэн. Үу цаа. Тэ. Хүн багхгүй юу? Намын багшийн нөхөр одоо нам шүүмжилдэг гэдэг. Тэ. Тэгтээ зэр манхан оо манай нөхрийг юу ингэж чүнхт өгчихөн бол энэ намаас би гарнаа гэх. Тэгээ намаас таны их нэрийг дарамтлсан юм биш байгаа. Үгүй. Тэгээ. За, танаа нөхөр яагаад намын эсрэг юм яа бичээд байна гэд. Тэгээ. Үгүй ер нь яг хат хамт ажиллаж байсан уулсууд нь бол юм хэлж байсан юм гэл. Аа за за. Тэгээ манхан ёо ерөөсө манай нөхрийг одоо ингэж чүнхт өгчихөө энэ намад би байхгүй гэж гарцсан байхгүй. Тэгтээ зэрэг ямархуу хань вэ нвэ гэдэг нь одоо тодорхой битгий. Тий. Тэгээ одоо бол ухаан одоо би чинь нэгэн өвдлөө шүү дээ сая. Оо за. Тэгэхдээ л одоо тэр хүний гүчинд л одоо би ухаан 3 удаа инфаркт боллоо. Оо за за. Тий. Тэгээ саяын 3 дахь нь одоо бас нэг юм гарлаа шүү. Тэгээ энэ бүрэн яхад одоо манай гөгшил намайг аварч байгаа байхгүй юу? Ерөөсөл анхан шатны тусламжаас шууд шалгалт юм билээ гэдэг юм байна тий. Тэр чинь намаага мэднэ л дээ хөрхий зэрэг. Тэг чи одоо насаараа ханилсан эмчүүд ч одоо дөнгөж л нэг 18-аас 20-аас л битээ чинь нийлсэн. Аа за. Тэгтээ зэрэг чинь одоо 50-60 жил гараа 60 гараа жил ханилсан хүн чинь миний яаж яах вэ гэдгийг бол дүндөө сайн мэдж байгаа байхгүй. Тийм шүү дээ. Тий тэгэл нөө муудын ботл тэр эмнүүдийг л миний амруул бүр чихсэн байхгүй сая зүрхний эмнүүдийн тий чи аа таны энэ орчуулгын бүтээлүүд сайн болж үгүй болж үг гэдгийг одоо таны ихнэр хүртэл удаа бас айхтар хянаад алдаа мадгай чинь хэлээд өгдөг гэж би асуусан юм байна. Тий ухаан одоо тэр түрүүнд 10 жил даруулт гэдэг ийг одоо орчуулад одоо хөчнөөрөө хөшүүлж байгаа байхгүй залуу за тэгэхэд 3 4 газар чиний эн чин ойлгохгүй. Аа за жирийн уншигч уншаад ойлгохгүй. Мань хүмүүс жирийн уншигчийн төвшнөөс сарж байгаа шүү дээ. Ааха. Тэгээ би тэр гур газрын ухаан одоо засж ирсэн. Зөв зөв. Ойлгохгүй. Ааха. Танай хүүхдүүдээс одоо таны мэрэгчлийг өвлсөн одоо ном бичдэг тийм хүмүүс байна. Одоо хараахан алга бай. Та одоо хэдэн хүүхдтэй лээ? Би одоо уг нь 3 байсан. Нэг дундха хүн төрлөлтсөн шүү дээ. Оо за. Тийм үү? Гэтэл ч яна YouTube чаас энэ даа. Боо юм болсон шүү дээ. Яагаад тэр одоо нэг найз нь л одоо яцсан шүү дээ. Харалтсан. Манай жирэл арх уугаад манай гэртэл байдаг манай хүүл тэрний чинь бөөцөлөд л цаа унд одоо тэгэл хоол хийж өгөл үү тийм найз нь л харалтж байгаа юм л даа. Та дэрэгдэн байгаагүй таарсан. Тэр өнөө тэр айлта орохгүй юу? Аа за. Найзынд очисан. Найзынд очихгүй тэгээд. Та тэгээ хүүгийнхаа хойноос ер нь бас бувийн хийж ер нь дурсгал одоо дурсгалын мөнхчүүлэх тийм зүйл хийсэн нөө эсвэл амжаагүй байна уу? Гөө би явахдаа би нэг тэмүүлийн нэлээд том өгүүлэл бичсэн дээ. Хитнэ нас дээр би тэгвэл одоо жирийн нэг юунд ч одоо би гүшөө тусгал тасгах тийм юм ямар юм байх вэ? Тэгээд сэтгэлдээ л одоо хөөгөө бодоод л явж ирвэл тэгэл болчих байгаа юм л гэж боддог юм. Тэгээд тэр найз нь одоо ялаа идэлсэн байх лээ. Ман тэр хүний чинь нэг 10 хэдэн жил өгөхөд гаргачих гээд байхгүй юу? За. Тэгэхээр нэгэн цаана ар талтай. Ар талтай хүн байсан юм билээ. Тэгээд би тэрний чинь шүүх хорл 3 4 ч болов да. За. Тэгэхээр чинь ингээд
ийм том энэ хэрийн том тустай хотго харуул нэгдэг чинь хэцүү шүү дээ. Шүүхэс. Тэгээ би хүүхд тэр хоёр гэргийн хоёр эднүүдийг би тэр хуралд оролцуулаа. Би өөрөө одоо л одоо даагад дуусан л гэж бодож байлаа. Ямар мэрэгчлээ хүн байсан юм? Юу баг юм чи? Хүтний баг. Чирэ ажиллаж байсан л. Нэг мань хүн яг нэг дундуур нь солонгос. Тэр ажил хийхээр явсан. Тэгээд ирээд л өөр ихний ха дараахантай л тийм юм таслаа явдлаа шиг байгаа юм. Хүүхэд нь үлдсэн үү? Байна. Аа. Одоо одоо над дээр байна. Аа. Өвөг хүүхэд. Аа, өвөг юм одоо. Амьд. Одоо баста бурхан болцсон. За тийм шүү дээ, тийм. Одоо нэлээд том болсон. Томоо гоч гарцсан. Өө за за. Ер нь охин байна бас тийм. Тэгээд тэр хоёр одоо надад ихлен чиж ихтэй хэл. Тэгээ хай нөгөө хоёр нь яг нэг нь эхүүд багшийн сургалт өгсөн. Тэгээ бас би нэгэн орчуулагч болох нь гэж гордсон, орчуулагч болсонгүй болсон. Гэхдээ багшаар хийж байгаа тэгээ. Тэтгэн тэтгэлтэй гараад тэгэл. Тэг баг нь бас нэг зураач болгосон хантай тэгээд бас зурсан байлсан. Та ер нь хүүхдүүдтэй ер нь юу өвлүүлж үлдээе гэж боддог вэ? За одоо би манай аав ч одоо надад чи тэг ингээд жилээ сургаж байгааг над ном л өгдөг, ном л уншуулдаг байсан. Тэрэн шиг одоо эднүүд ингээд бас би үлдээд байдаг. За. Тэгээд өөрсдийн хараа хөвдөйгээ даагаад тэгээд өөрсдөө амьдрал явна гэмэ. Өнөөдөр оюуны бүтээлэг үнэлэх хүнлэмж бас төдийлэн бас бусад улс орнуудтай харьцуулахад бас хангалттай биш байна л та. Ялангуяа энэ орчуулгын бүтээлүүд ер нь дахин дахин хэвлэгдэхэд тэр хэмжээгээр нөгөө оюуны өвчин тань дээр бүртгэлтэй байдаг уу? Ер нь одоо тэр хэвлэгэн мөрөөс та бас тодорхой хэмжээгээр нэг ашигч гэдэг юм орлого авч чаддаг уу? Үгүй дээ. Одоо өөрөө хэвлүүлэл өөрөө хэвлүүлэн тийм ээ. За. Тэгэхэд өөрөө мөнгө хэрэг. Тэгэхэд зараад мөнгө олвол чиний аз. За. Чиний одоо юу чадахгүй зар чадахгүй одоо хүн авахгүй бол тэгээд зэрх шүү дээ тийм. Миний бичиж байгаа ном ч тэр шүү дээ. Тийм шүү дээ тийм. Ер нь та бас давхар юм түүх судлалын чиглэлээр бас их сонирхолтой маа да. Таник бас энэ Атилла хааны тухай бас юм судалгааны бүтээл гаргаж ирсэн гэж сонсч байсан. Тэгэхээр ер нь давхар бас нэг түүх судлаач руу л бас яваад ер нь тийм жишээ гэлтий. Одоо бол тийшээ гэлтий. Одоо түүхэн газар зүй рүү явчихад байна. Харин тийм ч юм байна. Одоо яг Атилла хааны юу гэвэл би Монгол руу хүртэл явж. Аа за. Тэр одоо нутагт нь очиж тэр Ачил хааны удмынхан гэж одоо хэсэг ус бол байга юм. За. Тэдэнтэй уулзж гэж бас яхан судалгаа хийж ном бичсэлтэй. Аа. Юу хамгийн гол нь удмын байж л энэ одоо тэнд. Аа за за. Тэгээд тэднүүдийн одоо хэрэгжилж байгаа эдгэрийн зөвл. Аа. Манай энгийн юутай эдний одоо шатлахан байгаа хэрэггүй. Тэгээд соёлоор нь улс төрний хичнээн холдсон төрлөө гэсэн холбоог соёлынх нь одоо эдвэлгийнх нь зүйлээр бас илэрүүлж одоо гаргаж тавьж болно гэж одоо би боддог байхгүй. Ухаан одоо манайхан ингээд чи одоо мэдхүүгүй энэ уцаар нэг тоглодог хуруунд ойлгоод. За тий. Тэр тоглоом яг тэр ачаалал хана уудынханд одоо уунгарт өрмөнд байна. Өрмөний уунгарууд яг тэр тоглож. Өө за за. Тий. Аа. Тэгэхээр манайхан ч одоо энэ наранд мөргөндгээд одоо чинжлээр сахан сараар одоо их явдаг л чи. Тий. Тэнд бол бас алтан наранд одоо наран гарч ирэхэд заавал тэр ёслынхаа үеэр очим бүрхэж. Өө за за. Тий. Бүр уулын орой дээр гарч нар гарахыг хардаг. Өө за за. Тэгэхээр монголчуудаа бас их адилхан тийм сэтгэлгээний хувьд ч гэсэн. Тий. Гэхдээ зэрэг Ачил хаан мөн 4 5 дугаар зууны үе юм шүү дээ. Тий. Тий. Тэр үед бас яндис явсан удмынхан өнөөгийн бидний тоглодог тоглоомтой одоо хэрэгэлдэг юмтай адилхан авдар өнөө эрийн авдар манайхан чинь нэг тий яг тийм арслантай авдар тий арслантай бас эрийн тийм авдар одоо яг аслан биш гэхдээ
хөө хаартай. Аа. Автар одоо тэнд байж байгаа. Аа. Тэгэхээр ер нь зүгээр түүхчид бас Атила хааныг бол Монголын хаан мөн биш гэж бас маргадаг шүү дээ. Тэгэхээр энэ дээр та өөрөө юу гэж бодож байна? Яваад да хүнийг нь хааж шүү дээ. Тийм үү тийм. Тэгэхээр хүнийг энийг бол яаж холбож олж яах вэ гэхдээ зэрэг Унгарын Эндрюс гэдэг залуу судлаач. Тэр одоо тэнд байгаа булсны одоо дэнхэх судлаач. За. Энэ бол зүүн Азиас гаралтай хүмүүсийн яс 40% нь байна гэж. Монгол гаралтай гэдгийг л батлах гээд байна да. Тийм батлах. Гэхдээ тэр зүүн Азиас гаралтай гэхдээ зэр манахаас өөр юм байх юм бэ? Тийм шүү дээ. Тийм ээ. Төв зүүн Аз тийм үү? Аа тэгтэл энэ дуурлаг нас гэж байна шүү дээ. Тийм. Тэрнийг солонгосод матсан шүү дээ. Тэндээс гарсан ясыг солонгост авч аваачаад Дэнкагийн судсан чинь Монгол хүний Дэнкатай яг адилхан байна гэж. Өө за за. Дуурлаг нарсах чинь хүнээс хүнээс. Тийм тийм тийм. Тэгтээ зэрэг хүнээчүүд бол монголчууд байна гэдэг нь энэ хоёр юугаар бол батлагдчихлаа. Тэгэхээр зэрэг Атил хаан бол Монгол хүн байна байжээ гэдэг нь одоо баг батлагдж байгаа юм тийм ээ. Ер нь одоо энэ унгарчууд, румынчууд, ер нь одоо болгарчууд гэсэн бүгд ер нь юм хөх толбото төрдөг. Ер нь Монгол цус бас солилдсон усуд л гэж яриад байдаг тийм ээ. Тийм ээ. Тэгэхээр одоо унгар ялангуяа унгарчууд бол ялангуяа тий. Тэр нь тэгтээ тэр Атил хааны утга байна. Харин тийм ээ тий. А тэр хивэд юу хивэд эндээс бас Мөч очсон усад бас байгаа л да тэд юм байхгүй. Аа за. Тий. Тэгэхээр бас Монгол цус одоо яг ингээд хадгалагдаж үлдсэн гэдэг нь бас газар газарт өөр өөр байна л да тий. Тий. Тэр яг л одоо тэр төгт толготой хаал манай ерний 200 жилийн өмнө 200 доонд очсон усуудын хөх толго одоо олон байж гэнэ гэдэг чинь Монгол толго одоо манайхан уг нь Монгол гин их хүчтэй юм ба гэдэг нь харуул. Орн гэдэг гэж нэрлэдэг юм да Монголоор. Аа. Тэгээ орн нь ямар хүчтэй байв нүг. Орн нь? Орн нь гэгэн. Тэр өнө хөх тол байна. Аа за орн гэдэг юм. Орн гэдэг. Монголоор тий. Өө танаас л одоо мэдчихлээ. Би ч бас уг нь би Монгол хэлний талын хүн шүү дээ. Гэхдээ бас сайн дуулж байгаагүй юм байна. Тэгэхээр энэ хин цэвэлгүй толд байна уу эсвэл одоо Тэр би байна шүү. Би байна. Тий. Та яаж энэ ормон гэж нэрлдэг гэдэг юм идэж явсан юм? Гэхдээ тэр одоо төв тэлэс хийсэн орчлогнод биш үү? За. Тэрний төгсгөлийн хүлэгнүүд байдаг байхгүй юу? Аа. Монголоор. За. Таас төвдөөс орчлог. Гүг төвд би мэдэхгүй зүгээр. Тэр энэ Монгол хүлгийн зарчим марчим эднийг судлахад тэр төгсгөлийн хүлэгнүүдийг мэдэхгүйгээр Монгол хэлний Монгол хүлгийн зарчим мэдэх арга байхгүй байхгүй юу? Тэгэд тэрнийг уншиж байхад тэнд дотор оор монгол одоо хөгтөмт монгол гэсэн оор минг одоо эдний бүгд тэр төгсвийн хүлэгнүүд дотор байж идэх байхгүй өө за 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 тий тэгээд оор минг гэж тэгээд оор минг аа тэгэхээр цаашдаа энэ одоо залуу үеийнхэнд ялангуяа одоо энэ мэрэгжил нэгтэй сэтгүүлчтэй орчуулагчтай нийлэлчтэй хандаж ер нь юу гэж захимаар байна юу бол нэгд хамгийн Юу надад тэр эрин сурвалжлах энэ юуруу маш сайн орох хэрэгтэй байна. Одоо монголч энэ ингээд одоо би тэр нэ саяын гараад л байгаа нэг янз бүрийн одоо нүүрс мүүрс хэрэгтэй тийм тэр байтугай нүүрс байтугай юм байна. За энийг одоо маш зөрхтэй гаргаж тавьж явах хэрэгтэй. Сэтгүүлчд бол энэ сэтгэлгээнийхээ мангалтайд нь явах хэрэгтэй. Нэг. Хоёрт одоо айхгүй л байх хэрэгтэй. Айвал юу хийх вэ? Чадахгүй. Тэгвэл өөрөө хэрэгт орохгүйгээр баримт цуглуулж чадах хэрэгтэй. Энэ бол маш чухал. Баримтыг бол гарцаагүй одоо гарцаагүйд нь хийгдэнэ юм байл. Тэг. Гарцаагүйд нь хийсэн багчаа зүгээр ухаан одоо нэг уцаар Ярсан ч юм уу нэг юм энд байна. Тэр нэг хүн ТВ үйлчилж гэж одоо манайхан ч хутлаа өнөө юм яхаан байна. Тэр одоо зүгээр сонссноо бичиж болохгүй.
Тэгээ тэр энэ Facebook дээр эдгээр гарч байгаа бас тийм юмд бас итгэж бас болохгүй. Тэр гарч байгаа юмнуудыг хуурамч мэдээлэл байна л тийм ээ. Тэрнийг бол маш сайн шалгах хэрэгтэй. Та 30 жилийн өмнө бол их хилмигдэж явсан сэтгүүлчээр ажиллаж байх та. Одоо өнөөдрийн төвшин ч гэсэн хөвлийн эрхчлөлөө ер нь аль төвшөнд байна? Заримдаа анзаархад бол ер нь баг ухрах гэж байгаа юм шиг. Ер нь сэтгүүлчдийг ингээд нэг эрүүгийн ялаар ялгаад байгаа асуудал их. Ер нь ухрах юм. Тийм ээ. Уг нь одоо бидний хамгийн энэ арчлаагаар явсан эрхчлөлөө хамгийн том эрхчлөлөө үгээ сансан бодсноо чөлөөтэй илэрхийлэх. Гэтэл одоо чин чөлөөтэй илэрхийлсэн хүний барьж хараад байна. Шоронд хийж байна. Тэгтээ зэрэг чинь өнөө хөвлийн эрхчлөлөө гэдэг чинь хавчигдаж одоо үгүй болохтой тулж байна шүү дээ. Ингээд зэрэг ухарч байгаа хэрэг үү. Тэгтээ сэтгүүлчдийн амыг барих, амыг хаах ийм бодлого бол их баригчдад маш их байна. Тийм учраас ямар ч байсан хэлтгэл байх хэрэгтэй. Энэ бүхнээс айхгүй зоригтой баримттай бол ярих л ёстой. Нөгөө талаар бас энэ хууль эрх зүйн орчинг нь одоо сайжруулах энэ эрүүгийн яллаар яллаад байгаа асуудлыг л одоо ядаж иргэний шугамар юм уу тий? Өөр одоо зөрчлийн хуулиарч тийм үү одоо тодорхой хэмжээ тавьсгах ярьж болсон тийм үү? Засах хэрэгтэй л дээ тэр ухаан хөвлийн хууль ч гэсэн. Тий. Хөвлийн эрхчлөлийн хууль. Эрхчлөлийн хууль. Тэр хэдэн ч гэсэн нэг одоо энэ энэ юу сэтгүүлчдийнхаа эрх ашиг хамгаалах ийм залтууд маш өчтөө оруулж хэрэгтэй. Аа. За баярлалаа. За ингээд бидний ярилцах цаг үгээр дуусч байна. Ингээд танд таны орчуулгын болон судалгааны ажилд тань амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцахаар соёлын гавьс төгөлтөн сэтгүүлч, нийтлэлч, судлаач Аким гооролцлоо анхаарлаа төвсөн үзэгч та хүнд баярлалаа.